Ерөнхийлөгчийн уралдаан сайхан болж байна шүү. Өдөр бүр л нэг нарыг. Чамайг ер нь юугаар хийсэн юм? Бурбан дарс болно таар сонголт. Лондон хотод дээзэргийн аюулгүйн арга хэмжээ авсан нь энэ дэлхийн хамгийн сайн хамгаалалттай газар болгон хувирглаа. Ноён ерөнхийлөгч Лондон тавтай морил. Юу болов? Юу ч болохгүй. Энэ нэг л сэжигтэй байна. Доошо! Тайрэлт. Британий нисдгийг үгүй хийлээ. Дэлхийн 5 удирдахч ами алдлаа. Надад ойрхон бай. Би таныг эндээс гаргана. Америкийн ерөнхийлөгч. Одоо! Амид эсхийг мэдэхгүй байна. Баруунд амьдрах найзуудад. Баркавай. Хамгийн хэрэг хайгдаж байгаа 16. Чамд юу хэрэгтэй вэ? Танаа ерөнхийлөгч. Ийм зүйл болохгүй. Энэ мөчөөс эхлэн алдсан ам бүр чамтай холбоотой болно. Манай ерөнхийлөгчийг олохоос өмнө бид Баркавыг хайж олох хэрэгтэй. Бид тэрнийг олон нийтийн сүлжээгээр амийн удаанаар таслах болно. Тэгвэл илүү олон хүн авчрах хэрэгтэй байж дээ. Би сурчлага болж амийн алдахгүй. Чи намайг тэдэнд өгөхгүй гэдгийг чинь мэдэж байгаа ч хэрэг буруутвал чи намайг алах ёстой. Энэ бол тушаал. Лондон болон ердөө л ихний зогсоол. Том хот бүр эмэгт самбараагүй байдалд орно гэд төсөөлөд үзтээ. Өнөөдөр танаа ерөнхийлөгч үхэн. Манай эрх шөлөнд талдсан энэ ч вэ? Америк дахин сэргэх болно. Одоо явцгаа. Алдаа гаргах хэрэггүй. Бид өөрийг чинь олж үгүй хийх болно. Майк, бид чамайг аварна. Яваад, яваад. Дэвэр дээр 3 цаг. Цогтлонд бэлдэх. Бурхан минь. 10 дугаар сарын 5-ны бямба гарагт Сэник телевизээр.